Тэртээ 1959 онд Дорнын их яруу найр арч Бигзийн явуухлан Ховд аймагт очихдоо харус нурын шавшуурах шүлэг бичиж тухайн үед туяа сэтгүүлд нийтлүүлж байсан гэдгийг. Улмаар нэртэй хөгжмийн зохиол Чараагвайтай холбогдсон ая хийлгэн ардын жүжигчин зангад гойдуулж тухайн үеийн хөгжмийн наадмын тэргүүн байрыг эзлэж байсан юм. Нэр дур мөтелчдийн тойровсон энэ бүтээл үеийн үед дуулагцсаар ирсэн. Хойшдооч мөн дуунд дуртай арт түмний дуулах дуртай дуу байсаар байх нь мэдээж юм. Харус нурын байгалийн үзэгслэн үгээр илэрхийлж айданган тааруулсан энэ хөө бүтээлд зориулсан хөшөөг Ховд аймгийн Залан Алтай компани бүтээн босгож хатан харус нурын хөвөнөө сүндрэлүүллээ. Дорнын яруу найр гэж Бигзийн явуу хулангийн одоогоос 60 гаруй жилийн өмнө үчээсэн харус нурын шагшуурга шүлгэнд Монгол улсын урлагийн гавай зүтгэлтэн нэр хөгжмийн зөвхөн Шараагуу ая хийж 56 жил одоо дуулагдсан байна. Энэ дууг яг энэ харус нурын хөвөнд төрсэн Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын ардын жүжигчин Бартуугийн зангадгуу одоо амьлуулж мөн одоо 50 гаруй жил дуулж одоо энэ үзэгч өмнөдөө өргөн барьсан байна. Тэгээ өнөөдөр Залан Алтай компани хамт олон энэ элсэн шанаа одоо жуулчны базын хамт олон бүгдээрээ нийлээд энэ харус нуурын шагшуурга гэмээх одоо сайхан дууны гэрэлт хөшөөг яг харус нуурын хөвөнд нь одоо гэрэлтүүлж одоо барьж байгаа нь үнэхээр одоо сайн хэрэгээ. 50 гаруй жил дуулагдаж 20-р зууны шилдэг дуу болсон харус нуурын шагшуурга дууны хөшөөний нээлтийн арга хэмжээнд нэрт хөгжмийн зохиолч Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Шараагвай өөрийн биеэр оролцож хүндэтгэл үзүүллээ. Мөн аймаг орнотгийн удирдлагууд урлаг спортын төлөөллөлд оролцсон юм. 200 гаруй зүйлийн шувууд, 200 гаруй зүйлийн ургамал амтантай үзэсгэлэн төгөлтөр өгөөж баян энэ нуурын орчимд Ховд аймаг аялал жуулчлалыг хөгжүүлэхэд зорилт тавин ажиллаж байна.